Сайн байцгаана уу хүмүүс ээ. Өнөөдрийн 5 дугаар ангийн бие тамирын хичээлээр жагсаал зохион байгуулалтын талаар хичээл орох болно. Хичээлийн агуулга. Жагсаал зохион байгуулалт заалны төв рүү дөрвөөр жагсаж орох, эрг команд гүйцэтгэх, цогц жагсаалын хувилбарууд. Зааланд баримтлах дэг. Биеийн тамирын зааланд хүүхдүүд цуваа жагсаалаар орж гарах. Зориултын хувцас пүүз өмссөн байх. Биеийн тамирын зааланд хог цаас бох хаяхгүй байх. Багшийн шүглийн дохиог сонсох. Багшийн заавраар хэрэглэл материал тоног төхөөрөмжөнд хүрэх. Нэгнийгээ түлхэж болохгүй бэртэж гэмтэх аюултай. Баруун гарын дүрмийг баримтлах. Баруун тийш эрг команд. Баруун тийш эрг команд өгөхөд баруун талын хөлийн өсгий зүүн хөлийн үлмий дээр 90 градус эргэж шил шилээ харж зогсно. 1-2 тоонд хийж гүйцэтгэнэ. Зүүн тийш эрг команд өгөхөд зүүн хөлийн өсгий баруун хөлийн үлмий дээр 90 градус эргэж шил шилээ харж зогсно. 1-2 тоонд хийж гүйцэтгэнэ. Алхалт. Алхалт гэдэг нь алхаад марш командаар үлмий дээр хагас өндийж зүүн хөл баруун гарнаас өвдөг өндөр гар хаяж алхахыг хэлнэ. Нэг игнэнээс хоёр игнэнд шилжих. Нэгийн тоо байрандаа хоёрын тоо зүүн хөлөөс урагш алхан баруун хөлийг хажуу тийш алхаж зүүн хөлийг баруун хөлөнд хавсарна. Дасгалыг 1-3 тоонд хийж гүйцэтгэнэ. Нэг цуваанаас хоёрын цуваанд шилжих. Багш хоёрын цуваанд гэсэн команд өгөхөд жагсаалын эхнээс 1-2-оор тоолж хоёрын тоо байрандаа баруун хөлнөөс хажуу тийш алхаж зүүн хөлийг урагш алхан баруун хөлийг зүүн хөлөнд хавсран зогсно. 1-3 тоонд хийж гүйцэтгэнэ. 3 игнээ жагсаал. 3 игнээ жагс команд өгөхөд жагсаалын эхнээс 1-2-3-аар тоолж хоёрын тоо байрандаа нэгийн тоо баруун хөлнөөс хойш алхан зүүн хөлийг хажуу тийш хавсран хоёрын тооны ард зогсно. 3-ын тоо зүүн хөлнөөс урагш алхан баруун хөлийг хажуу тийш алхаж хоёрын тооны өмнө зогсно. Заалны төв рүү 2-оор жагсаж орох. Цуваагаар алхаж заалны төв рүү 2-оор гэсэн команд өгөхөд чиглүүлэгч зүүн мөрийг давуулан 1-2-оор тоолно. Заалны төв рүү зүүн мөр төрүүлж тоосон тоогоор хоёрын цуваа үүсгэн заалны төв рүү 90 градусаар эргэж алхаж орж ирнэ. Заалны төв рүү 3-аар орох. Цуваагаар алхалтын дунд багш заалны төв рүү 3-аар гэсэн команд өгөхөд чиглүүлэгч зүүн мөрийг давуулан 1-2-3-аар тоолно. Заалны төв рүү зүүн мөрийг даган тоосон тоогоор 3-ын цуваа үүсгэн зэрэг 90 градус эргэн алхаж орж ирнэ. Заалны төв рүү 4-өөр жагсаж орох. Цуваагаар алхаж заалны төв рүү 4-өөр гэсэн команд өгөхөд жагсаалын эхнээс зүүн мөрийг давуулан 1-2-3-4-өөр тоолно. Заалны төв рүү зүүн мөрийг даган тоосон тоогоор 4 цуваа үүсгэн алхаж орж ирнэ. Анхаар эрг команд өгөхөд зүүн мөрийг дагаж 90 градус эргэн баруун хөлийн өсгий зүүн хөлийн үлмийгээр 50 хайрцаглан алхана. Эрг команд. Багш эрг команд өгөхөд зүүн мөрийг дагаж 180 градус эргэж зүүн хөлийн өсгий баруун хөлийн үлмий дээр зүүн хөлөнд баруун хөлийг хавсарч зогсно. За хүүхдүүдээ жагсаал зохион байгуулалтаа хийж сурцгаая. Баруун тийш эрг 1 2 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 ихсэн. За зүүн тийш эрг 1 2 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 анхаар хоёрыг нэ жагс 1 2 3 за нэгийг нэ жагс 1 2 3
За дасгалыг давтъя. 2-ыг нэ. Жигс. 1 2 3. 1-ийг нэ. Жигс. 1 2 3. 2-ын цаваан. Жигс. 1 2 3. За үйлдэлийг буцаая. 3-ын тоонд дасгалыг хийж гүйцэтгэх нь 1 2 3. За дасгалыг давтъя. 1 2 3. 1-ийн цаваан. Жигс. 1 2 3. Зүүн тийш. Эрг. 1 2. Жагсаал зохион байгуулалтын заалны төв рүү 4-өөр орох, алхалтын дунд эрг командыг гүйцэтгэх жагсаалын цогц хувилбаруудыг орох болно. За одоо хичээлээ эхлэхэд бэлэн боллоо багш нар нь. За өмнөх хичээлүүдийг баттгаад жагсаал зохион байгуулалтын цогц хувилбаруудыг хийж үзүүлье. Дагаад хийгээрэй. Анхаар ном хон зэрэгч ном хон дэстрагаар тал 1 2 3 бүгд 3 баруун тийш эрг 1 2 1 2 1 2 1 2 зүүн тийш 1 2 1 2 1 2 1 2. 2-ыг нэ. Жигс. 1 2 3. 1 2 3. 3-ыг нэ. Жигс. 1 2 3. 1 2 3. 3-ыг нэ. Жигс. 1 2 3. 2-ын цаваан. Жигс. 1 2 3. 1 2 3. 3-ын цаваан. Жигс. 1 2 3. 1-ийн цаваан. Жигс. 1 2 3. Алхаад марш. 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4. Зүүн тийш эрг 1 2 3 4. Зогс 1 2. Ном хон дараалгаад марш. Чигээрээ баруун мөр төрүүлж эрг 3 4 эрг 4 эрг дараа зүүн тийш эрг 1 2 3 4. Зогс 1 2. Ном хон дараалгаад марш. Чигээрээ баруун мөр төрүүлж 1 2 3. Зогс 1 2. Дасгалаа хийгээрэй, дагаад хийгээрэй. Гараа атгаад гараа дэлгээд 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4. Дасгалаа хийгээрэй, дагаад хийгээрэй. Толгоогоо хөдөлгөөд хөллөө мөргөөд 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4. Дасгалаа хийгээрэй, дагаад хийгээрэй. Гараа атгаад гараа дэлгээд 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4. Дасгалаа хийгээрэй, дагаад хийгээрэй. Толгоогоо хөдөлгөөд хөллөө мөргөөд 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1.
Бэлтгэлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүдтэй баярлалаа. Дасгал хөтөлбөрөөр тогтмол хийж дархлаагаа дэмжицгээе. Баяртай.